За, оройн мэнд манайхаан нөгөө нэг Виог 3-ын эрх авч байгаа хүмүүс өө хэрхэн нэвтрэх вэ гэж надаас байнга асуулт асууад. Тэгээд тэр асуултанд нь хариулъя. Аягүй амархан, Chrome руугаа орно за юу. Chrome руугаа орно. За, тэгэнгүүтээ энэ дээд талын энэ icon байгаа шүү дээ. Таны энэ бүртгүүлсэн байгаа icon. Энэ дээр дараад дарахлаар энэ доор нь байгаа шүү дээ. Энэ Add Chrome User гэдэг дарна. За, та бүгд дэлгэцэн дээр харж байгаа миний саяны энэ дэлгэцний баруун талд байсан байгаа зү бүгдээрээ ерөөсөө Veo 3 эрхтэй аккаунтууд. За, тэгээд sign in дарна. За, тэгээд би тань руу нэвтрэх нэр password хоёр явуулна. Нэвтрэх нэр password хоёр явуулна. За, нэвтрэх нэр нь болохоор нэг иймэрхүү байдлаар харагдана. Нэвтрэх нэр нэг иймэрхүү байдлаар харагдана. За, орлоо. Одоо password аа хийнэ. So password хийчихсэн. Next. Okay. За, арай юу яах нь? Яах нь юу болох нь? Continue. No thanks. За, yes хийж болно. За, тэр нь яг миний хувьд no thanks. За, тэгэнгүүтээ Gemini, Gemini, Gemini. Gemini. Хоп. Харж байгаа те. Баруун дээд талын булан дээр Ultra. Gemini. За, тэгэнгүүтээ бичлэгээ яаж үүсгэж эхлэх вэ гэдэг зүйлсэн. Urban VPN хэрэгтэй бид нарт. Urban VPN update татъя гэнэ Urban VPN. За, update-ийг татчих. Энийг болохоор та нар ямар сайтаас татах вэ гэхлээр Urban VPN. Urban VPN гэдэг эндээс зүгээр татчих за юу. Windows гэж сонгоод. Тэгээд угаасаа дээр нь нөгөө интернет download manager та ашиглаж байгаа бол тэгээд тэрнгээрээ татчихна. За, энийг нь allow гэдэг юм те. Энэ дэлгэцэн дээрээ татчих те. Окей. За, энэ бол ингээ ойлгомжтой Urban VPN ингээд татчихна. За, Urban VPN ажиллуулна. Urban VPN ажиллуулна. Окей. Urban VPN. Urban VPN компьютер дээр суулгах шүү дээ те. Continue free. Америкийн нэгдсэн улсыг доороос нь хэрвээ энэ дээрээ байх бол одоо над дээр бол бэлэн байж те. United States гээд ингээд тэгээ энэ дээр орчихно гэсэн үг. За, тэгээ connect холбогдлоо, VPN холбогдлоо. За, тэгэнгүүтээ одоо газар нөгөө бичлэг хийдэг хэсэг маань болохоор google.com. Энэ аккаунтаа зөвхөн та ашиглана. Өөр хэн нэгэнтэй хувааж ашиглахгүй. Shared account биш. За, хаяад би ашиглаж магадгүй шүү за юу. <laughs> Миний 45 мянга дуусчлаа. За, Flow Google Google Flow ч юм уу. Энэ сайт нь шүү за. VPN ажиллаж явах хэвээр. Энэ сайтыг ажиллуулах үедээ бол VPN заавал ажиллаж явах хэвээр. <coughs> Create. Окей. Уншиж байна. VPN-тэй. За, create with flow. Create with flow. За, энэ би нөгөө нэг хүнд худалдаж авч өгч байгаа байхгүй юу. Тэгээд харж байгаа те 45 мянган кредиттэй. Окей, 45 мянган кредиттэй. За, энэ дээр хэдүүлээ нэг нийтлэг хүмүүсүүдийн асууж байгаа үг. Нийтлэг хүмүүсүүдийн асуугаад байгаа юм хариулъя, нөгөө бичлэгээ үргэлжлүүлээд хийж болох уу гэд. Нөгөө маань намайг нэг уучлах гэдэг те. Нэг 100 кредит үрсэн гэдэг шиг. За. Realistic, cinematic, нөгөө нэг уулын мотоциклийг чинь юу гэдэг вэ? Уулын мотоциклийг чинь realistic, cinematic, за, мэдэхгүй юм байна. Race car, riding on Gobi Desert. Зүгээр өөрөө шууд нөгөө нэг ChatGPT ашиглахгүйгээр шууд нэг бичлэг хийж байгаа шүү за юу. Та тэгээ энэ дээр нь 8K эднэр гэдэг худлаа. За, энэ дээр бол нөгөө нэг хэдэн бичлэг байх вэ, ямар шуу бичлэг байх вэ гэдэг ингээд ярьчихж байгаа шүү дээ. За, нэгийг сонгоч. Хүний кредит үрж байгаа юм чинь. Нөгөө маань намайг уучлаарай. Би зүгээр өөрт чинь зааж өгөх гээд энэ бичлэгийг хийж байгаа шүү. За, зүгээр ойлгоорой. За, окей. За, тэгэнгүүтээ энэ бичлэгийг дуусангуут нь нагац хэдүүлээ шууд бичлэг нөгөө сунгадаг арга ашиглаад бичлэгээ шууд сунгачихна гэсэн үг. Зөв. За, жоохон хүлээгдэж таархан. За, би энэ хэсгээс нь шууд тайрчихна. За, тэгэнгүүт одоо энэ бичлэгийг хэдүүлээ одоо нэг ёсондоо нэг бичлэг, нэг сценээ үргэлжлүүлээд ч гэдэг юм уу те. Тэгээ явна гэсэн үг байхгүй юу? Driving, riding, driving үгүй юу гэж driving гэх байсан байх те. Realistic cinematic race car ride driving on Gobi Desert like Dune гэх юм те. Sunset sunset гэдэг нэмээд өгдөг. За, зүгээр сургалтын журмаар юм ямар байсан. Тэгээ хүмүүс гол нь нэг паттерны гэдгийг нь харна л та тийм. За, энэ бичлэгийг үүсгэхэд байгаа 10 кредит унасан байна заа. 10 кредит унажээ. За, тэгээд чатандаа хариулж. Намайг ч одоо чат матандаа хариулсангүй нэ тэр гээд сайн амар дээрлэхэд байгаа шүү дээ. За, спорт кар маань явж байна те. За, аудио сонсогч нэг үү дуутайгаа те. Дуутайгаа явж байна. За, окей. Одоо энэ дээд талын булан зүүн талын дээд талын буланд add to scene гэдэг. Энийг дарчихна. Тэгээ энэ ч нэг цонх гарвал гарч гарч ирэхгүй шууд ингээд ороод ирнэ. Хааяадаа гарч хааяадаа гарч ирдэггүй. Анзаарчин үстэй. Би одоо та нарт бүх талаараа л паттерны гэл бол нь харуулаад байгаа юм да тий. Харуулаад. За, зураг хөдөлгөөнд оруулна гэж тэгжсэн бол тэр зураг хөдөлгөөнд оруулдаг юм бол харуулна. Харуулчихыг бодъё. За, энэ extend гэж байгаа. Extend болохоор энэ бичлэгийг уртасгах, jump to гэдэг нь болохоор камера шууд солигдох гэдгээр. Энэ нь болохоор 100 кредит, энэ нь болохоор хямдханаараа. За, окей, үргэлжлүүлье. За, ингээ боллоо манайхаан. Энийг надаас аягүй их хүмүүс асуудаг. За, одоо газтай зураг хөдөлгөөнд оруулна гэдэг жисэн. Зураг хөдөлгөөнд оруулахын тулд газтай ингэх хэрэгтэй. New project үүсгээд энэ сонголт нь frame to video. Энэ нөгөө frame гэдэг нь болохоор нэгдүгээр кадрнаас гэж байгаа юм. Нэгдүгээр кадр окей. За, эндээс газтай би өөрийнхөө юу руу ороод за энд жишээлбэл нэг ийм зураг байлаа л да тийм. Энэ зураг. За, тэгээ энэ дээр нь Mongol car drive car юу гэдэг нь би юу гэнэ юм бэ? Driving Mongolia. Энэ Монгол он биш, энэ Монгол. За, яг зүгээр ингээд бас туршилт шүү заяа. <laughs> Энэ аккаунтыг авсан энийг энэ бичлэгийг үзэл тэгээд ойлгох байхаа гэсэн байдаг. Уучлаарай ахаа гэж. Уучлаарай ахаа. Тэгээ танд бол хэрэгтэй шүү дээ. Энэ бичлэг бол хэрэгтэй зү. За, ингээд л ашиглчихна гэсэн үг байна. Яг сая надаас дөнгөж сая одоо энэ эрхийг авсан байхгүй. За, нэг 30 кредит үрцэн шүү хаа. Зүгээр үстэй. Танд л зааж өгөх гээд. За, харъя хэдүүлээ. Ингээд за бас юм. Таксаар л тий. Машин маань буцаагаад гадгуулсан нэг. За. Ер нь бол санаа бол ойлгосон тий. Санаа бол ойлгосон. Татахдаа бол мэдээж энэ дээр дарсан. Бас энийгээ ингээд устгаж болно. За, энэ хэрэггүйгээр тэгээд үргэлжлүүлээд ингээд явах. Тэгээ энэ дээр татахаа дарчих тий. Татахаа дарангуут шууд татагдана. Энэ ч эсвэл уншигдана татах уу гэх. За, энд болохоор зураг хөдөлгөөнд оруулж байгаа. Энэ одоо энэ аккаунтыг авч байгаа хүн зураг хөдөлгөөнд оруулах шаардлагатай гэдэг гэсэн байхгүй юу? Тэгэхээр зураг хөдөлгөөнд оруулж байгаа бичлэг. Хүний зураг мөр ялгаагүй. ChatGPT рүү зургаа хийгээд промпт бичүүлээд одоо зургаа яг яамаар байна те тэрийг хэлээд тэгээд болчихно гэсэн үг. За, энэ бичлэгийг устгах. За, нөгөө нэг машинтай тийм. Тэр зураг хөдөлгөөнд орчих тийм. За, анхаарал тавьж үзсэн бүгдэнд нь баярлалаа. Veo 3 эрх шаардлагатай бол над руу холбогдоорой. Дараа хугацаанд bye guys.